Сайн бацхан уу? Горизон TV чаналын үзэгчдтэйгээ ээлжид бичлэгээр уулзж байгаадаа баяртай байна. Энэ удаагийнхаа дугаард One Piece аним дээр гардаг Аратан далайн дээрэмчдийн дид ахмад Кайдогийн баруун гар Кингийн талаар болон зүүн гар Queen-ийн талаар мэдээлэл бэлтгэсэн байгаа. Хүлээн авна уу? Кинг нь галт төмрийн хаан гэх очоороо алдартай ба тэрээр бараг л устдах төгссөн Лунарянчуудын сүүлийн хүн юм. Лунарянууд гал гарах чадвартай гэдгээрээ алдартай овог байсан юм. Кинг нь 47 жилийн өмнө Red Line-д төрсөн байна. 30 жилийн өмнө Кинг бага байхдаа хамгийн анх Кайдотой уулзж байсан бөгөөд тэр хоёр хоёулаа дэлхийн засгийн газрын судалгааны биет болон Панк хазаардад баригдсан байж. Гэхдээ Кайдо тэндээс Кингийг дагуулan оргож удахгүй байгуулагдах Аратан далайн дэрэмчдийн анхны гишүүн болгон авсан байдаг. Тэд Панк хазаардаа сургаж байх үеэр Кайдо Кингийн одоогийн Кинг гэх нэрийг нь өгсөн байдаг. Түүнээс өмнө Кинг нь Альбер гэх нэртэй байсан юм. Энэ нь бодит амьдрал дээрх Израиль улсад орших Альбер уулны нэрээс санаавсан байж болох юм. Эсвэл Yu-Gi-Oh анимын Albert the Jester of Disbag картнаас гаралтай нэрч байж болох юм. Мөн Кинг Кайдог далайн дээрэмчдийн хаан болох хүн гэдэгт бат итгэлтэй байдаг ба тэр болтол хиндэж ялагдахгүй хэмээн боддог байна. Кинг нь Кайдогийн хамгийн ойрын мөн хамгийн үнэнч туслах юм. Big Mom Wano улсад ирэхэд Кинг Кайдогийн тушаалаар буус өөрийн санаачлагаар Big Mom-ийн хөлгийг хүрхрээнээс унагсан бөгөөд үүний дараагаар Big Mom Кингэд хандаж өмнө нь хүрхрээнээс унагсан явдлыг нь өршөөй, хариуд нь өөрийнх нь багт нэгтээ чимээ өрхөд Кинг шуудхан л татгалцсан байдаг. Багийнхны хувьд Аратан далайн дэрэмчдийн бүх гишүүд Кингийг хүндэлдэг ба зөвхөн Queen л түүнтэй шөргөөцөлсөн харилцаатай байдаг аж. Гэхдээ Queen Кингийг жинхэнэ дүрхийг Лунарын гэдгийг нь мэддэг 100 хүмүүсийн нэг байсан ба мөн түүний хүч чадлыг ч хүлээн зөвшөөрдөг байна. Тэрээр маш хүчрэхээс гадна маш ховор төрлийн үндэстэн тул дэлхийн засгийн газраас түүний толгойг 1 тэрбум 390 сая бэрийгээр үнэлсэн байдаг. Лунаранчууд биеэсээ гал гарах төрөлхийн чадвартай байдаг тул Кингийн үндсэн зэвсгүүдийн нэг нь гал юм. Мөн тэрээрч дөрийн жимсний хэрэглэгч бөгөөд Рюрү Номи буюу Луулуу жимсний Бидернатан гэх эртний зоон жимсний хүчийг эзэмшдэг байна. Энэхүү жимсний чадвар ачаар тэрээр асар өндөр хурдтайгаар нисч чадхаас гадна далавчаа бүхий л төрлийн довтлогоо хамгаалах бамбаа болгон ашигладаг байна. Довтлогоон дээр түүний хошуун жад шиг ашиглагддаг ба Санжи энэхүү довтлогоонд нь өртөж хоёр хэсэг болон хуваагдгаа шахсан байдаг. Нисэх чадвартай Кинг нь өөрийн төрөлхийн галны ачаар маш олон төрлийн довтлогоотой хүчрхэг нэгэн болсон байдаг. Зоро түүнтэй тулалдахдаа түүний галыг гал гэхээс илүү магмтай төстэй хэмээн тодорхойлсон байна. Энэ нь түүнийг уламж аюултай болгож байгаа юм. Та бүхэн гал гаргах чадвартай Эс болон магм гаргах чадвартай Сакэзуки нар тулалдахад Сакэзукигийн магм галыг түлж байсныг анзаарсан баг. Тиймдээч яг л магм шиг их түүний гал нь энгийн галнаас илүү аюултай юм. Мөн Кинг нь Бусошоку болон Кэмбо Шоку гэх хоёр төрлийн хакийг бүрэн эзэмшсэн байдаг. Эцэст нь нэг сонирхолтой зүйл байгаа нь хамгийн анх Wano Arc эхлэж байхад One Piece анимын opening буюу эхлэл хэсгийн дуун солигдож Over the Top гэх дуугаар шинэ opening явдаг. Энэ үед Кингийн далавчийг цагаанаар дүрсэлсэн байдаг ч дараа нь хар болгон өөрчилсөн байдаг. Queen Аратан далайн дэрэмчдийн 3 гол удирдагчийн нэг бол Queen юм. Тэрээр багтаа шагналын сангаараа 3-т ордог ба Кайдо болон Кингийн дараа 1 тэрбум 320 сая бэрийгээр ордог байна.
Тэрээр 56 жилийн өмнө Grand Line-д төрсөн ба залуудаа Mads гэх хууль бус шинжилгээ ухааны эрдэмтдийн багт байсан байна. Mads гэх энэхүү баг нь Багдад 24 жилийн өмнө үйл ажиллагаагаа явуулж байсан юм. Энэхүү багт дэлхийн засгийн газрын хамгийн шилдэг эрдэмтэн гэгддэг Vegapunk, Cesar Clown, Winsmoke Judge болон Queen-ээр багтдаг байжээ. Яг л нэр шигэ үнэхээр галзуу эрдэмтэд цугласан баг байсан юм. Доктор Vegapunk нь чөтгөрийн жимсдийн хүчтэй далайн дээрэмчдийг усан цэргүүд барьдаг хамгийн гол арга болох далайн чулууг ашиглаж гав болон тор их аргыг бодож олсон байдаг. Мөн чөтгөрийн жимсний хүчний нууцыг хамгийн сайн судалсан эрдэмтэн юм. Cesar Clown-ы хувьд Punk Hazard-д байхдаа тэрээр төрөл бүрийн биологийн болон химийн зэвсгүүдийг бүтээсэн байна. Мөн хүнийг аврах болгох туршилт хийж тэрхүү ажил нь ч үр дүнтэй явагдаж байсныг бид бүхэн харсан. Санжигийн аав Winsmoke Judge нь эрдэмтэн бөгөөд өөрийн жерма армийг шинжилгээ ухаан ашиглан колони аргаар бүтээсэн байдаг. Харин Queen-ийн хувьд төрөл бүрийн биологийн болон химийн зэвсэг хийдэг ба мөн маш хурдтай дархах чадвартай вирусыг бүтээсэн байна. Queen яг хизээ Аратан далайн дээрэмчний багт орсон тодорхойгүй ч хамгийн багадаа л 20 жил болж байгаа юм. Учир нь 20 жилийн өмнө Одон болон түүний туслахууд Кайдуудад тулдахад Queen Аратан далайн дээрэмчний багт орсон байсан юм. Чөтгөрийн жимсний хувьд Ryuru Nomi буюу Луулуу Номи жимсний Brachiosaurus хөлбөрийг нь эзсэн байдаг. Энэ жимс нь түүний биеийг яг л Brachiosaur болох боломжийг олгодог ба ингэснээр Queen 8 метрээс илүү өндөртэй аврах том болж бие бэлтрийн чадвар нь ихээр нэмэгддэг байна. Хувирсан үедээ тэрээр Sanji-гийн Double Jump, Monster Point дахь Chopper-ын цохилт болон тэрч байтугай дэлхийн хамгийн хүчрэх хүмүүсийн нэг гэгддэг Big Mom-тойж биеийн хүчээрээ тэнцүү тулалдаж байсан юм. Queen тулаанд орохдоо Brachiosaur-ын хүзүүг түлхүү ашигладаг ба урт хүзүүгээ ашиглаж хол байгаа дайсандаа цохилт өгөх, мөн дайснаа хүзүүгээрээ ороож бяцлах зэрэг олон төрлийн дайралтууд хийдэг байна. Мөн хамгийн сонирхолтой нэг зүйл нь Queen яг л Franky шиг өөрийгөө киборг хэмээн нэрлэдэг байна. Тэрээр өөрийн биед олон тооны өндөр технологийн зэвсэг, механизм суурилуулсан бөгөөд тэрээр ихэвчлэн зоон чадвараа ашиглахдаа энэхүү технологиудаа идэвхжүүлдэг байна. Түүний сайжруулсан зүйлсийн дунд лазер туяа, төмөр сарвуу, пуужин харвагч, сунгах боломжтой механигдсан үеуд ордог байна. Мөн нэмээд бүхий л хүчрэх хүмүүст байдаг шиг Бусошоку хаки болон Кэмбушоку хакийг эзэмшсэн байдаг. За Corenson TV channel-ийн маань энэ удаагийн имжлэг үгээр өндөрлөж байна. Та бүхэн таалагдсан бол subscribe дарахаа бити мартаарай. Дараагийн имжлэгээр уулзлаа. Түр баяртай.